Өнөөдөр сургуулийн өмнөх боловсролын баг дунд ахлах бэлтгэл бүлгийн хичээл орно. Баг бүлгийнхэнд хөдөлгөөн буюу биеийн тамирын хичээлээр хөгжилтэй дасгал хөдөлгөөнийг заах учраас хүүхдүүдээ биеийн тамирын хувцаа өмсөөрэй. Дунд бүлэгт хил ярааны хичээл орох учраас хүүхдүүдээ анхааралтай сууж багшийнхан ярьсан зүйлийг сайтар ойлгож аваарай. Тэгвэл өнөөдөр ахлах бүлэгт математикийн энгийн төсөөллийг үлгэрт гарч байгаа үйл явдлаар дамжуулан таниулна. Бэлтгэл бүлгийнхэнд байгаль нийгмийн орчин хичээлээр ахуйн цахилгаан хэрэгсэлтэй хэрхэн харьцах талаар ойлголтыг олох юм. Сайн байцгаана хүүхдүүд ээ. Өнөөдрийн хичээлээр бие угааны сэдв дасгалыг хамтдаа хийж сурцгаая. Дасгал 1. Хоёр гарыг бугуй эсгээр нийлүүлэн ирээг өргөн толгойг хоёр тиш хөдөлгөн. Дараагийн хөдөлгөөн хоёр гарыг урагш өргөн гарын алгыг доош тиш харуулна. Дасгалаа давтаараа хөөгдөдөө 1 2 1 2 1 2 1 2 дахиад давтыг хөөгдөдөө 1 2 1 2 1 2 1 2 дасгал 2 гарын алгыг нийлүүлэн авч зогсно 1 2 дараагийн хөдөлгөөн дохоогоор нуглан гарыг салган авч баруун хөлийг өсгөөр тавин баруун тийш хазайн 1 2 эсрэг талдаа давтыг хөөгдөдөө 1 2 дасгалаа давтыг хөөгдөдөө 1 2 1 2 1 2 1 2 дасгал 3 зүүн гарыг тохоогоор нуглан баруун гарыг эргэх хөдөлгөөн хийж доош хагас суун дараагийн хөдөлгөөн мөрний хэмжээнээс илүү зай авч цээж бүхийн хоёр гарыг даллах хөдөлгөөн хийн. Багшигаа дагаад анхааралтай хийгээрэй хүүхдүүдээ. Дасгалыг давтээ. 1 2 1 2 1 2 1 2 хүүхдүүдээ анхаараарай. Дасгал 4. Хоёр гарыг цээжний өмнө авч хагас сууна. Дахиад давтээ. 1 2 дараагийн хөдөлгөөн хоёр гарыг хажуу дээш өргөн. Дараагийн хөдөлгөөн хоёр гарыг цагийн зүү мэд хөдөлгөн доороо алхана. Дасгалаа давтаад ий хөөгдөдөө 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2